За сайн уу. За миний хэлээд авдаг түүнээ хүмүүс нэлээд сонирхоод чадчихад байгаа учраас дэлгэрэнгүй мэдээлэл оруулъя. За ерөнхийдөө би давхар ирүү болон шанаа эсрэг нэлээд багасч өгсөн. Миний том хацар багассан. За хүрчлээ маань энийхээр энэгээр цацар хүрчлээ нэлээд гардаг байсан. Тухайн өрхөөр нэлээд хүрчлээ гардаг байсан. За энийг зангид хараас гардаг байсан. Тэг ерөнхийдөө энэ завхан маань бүр ингээд давхрыгаа дараад унжаад ороод ирсэн байсан. Энэ болгоо маань энэ манай уургийн ампул өргөж чангалах, хүрчлээ ярилах ампулаар ингээд ийш өргөдөд татагдаад өгсөн байгаа гэсэн үг. Тэг ясны байраг нийт 4 удаа хийлгсэн. Тэг бид нар ингээд нас хагах тусам хацар шанааны яснууд минь заацараа ингээд хошоод гачаад тэлээд идэв юм. Тэгээд ерөөхдөө ингээд жоохон телемори болдог. Яагаад тэгэхээр шүдээ ахуулснаас болоод нэг талаараа ихж ажилт идэх, нэг тал руугаа харж унтахаас болоод бид нар нүүр минь ингээд зураг авахлахаар 2 өөр гардаг ч юм уу тийм хүмүүс аяг байдаг ш. Тэгээд уртаашаа бас нэлээ юм урт байсан миний нүүр. Тэр мэн ингээд жижигч өгсөн. Тэгээд ерөөхдөө одоо бол ингээд 10 жил оюутан байх үеийн төрх рүүгээ яваад байгаа гэсэн үг. За тэгээд 5 төрлийн уургийн ампул байдаг. Эннээс би 4-ийг хийлгсэн байгаа. Нэгт нь болохоор хүрчлээд инээлэх байдаг. Энэ нүдний цацраг болон хөмсгний гол нь тухны зураасан дээр хийж өгдөг. Тэгэхээр ботокс тариулдаг штэ өмсвчлийг ялахын тулд тэрнээс ялгаатай манайхын мимик гэж сонирхолтой. Одоо инээх юм уу ямар нэгэн нүүрний хөдөлгөөн гаргахад ботокс бол ингээд нам татчихдаг юм билэ. Ерөөсөө ингээд хөдөлгөө. Тэгээ сүүлдээ ботокс хэлсээр асуулдаа орхоо болцсон. Маш богинохон байрдаг болсон хүмүүс над тэр мөлий олон ирчихсэн. Тэрэнд бол ямар ч нөлөөгүй манайх. Одоо яг унган байгаа төрхөр нь юу ч хийлгээгүй юм шиг харагдуулдаг онцлогтой. За өргөж чангалах ампул байгаа хоёр дахь нь өргөж чангалын хэрэг хацрын энэс хавлаад ишээ ингэж өргөж чангалж өгдөг гэсэн. Хийлэх тусам л энэ мэн ер нь ингэж чангаад харсан нэлээд гой чанга болж ирсэн. За өөх хайлуулахыг болохоор яг энэ том хацар, энэ дөрвөлжин нүртэй хүмүүс юм уу энэ давхар ирүүтэй хүмүүс орш. Давхар ирүүгээр нь өөх хайлуулахыг хийж өгдөг. Минийх бол нэлээд давхар ирүү гардаг гэсэн. Тэгэхээр за тэгээд өөх хайлуулахыг бол бас гой болтлоо хийлгэж болно. 15-20 оны зайтай энэ арьс чангалах, өөх хайлуулах, цайруулж, сэвхнүсөө батгахшил, нүхчил багсгадаг ингээ 3 амплыг гой болтлоо хэдэн наасан дээр очимоор байгаа. Тэр болтлоо 15-20 оны зайтай хийлгдэг. Гэхдээ ямар ч зүүгүүгээр жижиг гар багтаар шүршиж ингэ шингээж оруулж өгдөг гэсэн нөрлөө. Нэг жижигхэн нисэлж байгаа юм шиг л өвдөл мэдрэгддэг. Ер нь ямар ч мэдээ алдуулах хэрэгэлдэггүй хамгийн аюулгүйдхийн л байгаа хамгийн сүүлийн үе. За тэгээ 5 дахь 4 дахь ампул нь цайруулж тэр батгахшилт сүүжилт басан. Миний нэрүүгээр байнга юм гардаг байсан. Тэр мэн багссан. Одоо нэг хай нэг яг биний мэр хоёр ч юм уу. Хаяа нэг гарч илээ. Гэхдээ тэр амплаа бид өнгөж 2 хувьдаа хийлгэсэн. За одоо яг хүүтэр хийлгэж одоо нөсөөг нэлээд гой багсгаж өгдөг. Бас нөхцөлтийг багсгаж өгдөг байгаа. За 5 дахь нь болохоор яг энэ хонхорхой хэсэг юм овон тов нүртэй болсон байдаг ш. Тэгш бус. Тим нүртэй хүмүүс хийж юм жигдэлж өгдөг. Эсвэл энэ гонигийн гурвалж бүр гүн гарцсан хүмүүс ишээний хэлээд юм лээ. Мөн хөмсгний голын зураас энэ тухны атра зураас өрчлөлийн бүр гүн суц одоо ингээд гарын алганы зураас шиг шууд зүгээр мемикийн хөдөлгөөг багт харагддаг болсон. Тим хүмүүст бол тэр засвар гэдэг 5 намрын амплын мэрэгжлийн хүмүүс хийж өгдөг. За миний хувьд бол тэр ихний өрчлөлийн өргөлт өөх хайлуулах, цайруулах гэх энэ 4 амплыг хийхийг сураад ирсэн байж байгаа. Хятадын Далин хотод Шуанди Жунчами гэдэг компани ер нь бол уургийн үйлдвэрлэлээр ДНК-гийн судалгаа шинжилгээ, ус төрөгчийн судалгаа шинжилгээ, нуклеин хүчил, уург зэрэг судалгаа шинжилгээгээр 20 жилийн түүхтэй ажилласан маш олон бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг улстай нийлүүлдэг компани лээ. За тэгээд эдний охин компани Жунчами BT гэх компани сүүлийн 8 жилийн хамгийн аюулгүй эсвэл зөвхөн технологиор үйл ажиллагаа явуулаад 8 жил болсон. Тэгээд эднийх Монголд яг нэг өөр монгол хүүхнүүд оруулж ирээд танилуудаа ингээ хийж өгöd яваад байдаг. Би тэгээд 12 сарын 28-нд нэг ирж танилцуулахыг гэдэг үйлчлэг хийж хатна санаанд харалтаад тэгээд өөрөө шууд 1 сард сураад ирсэн. Тэрнээс хойш одоо баг 50 хүнд үйлчлэг хийсэн баха. Тэгээд ихэнх нь аягүй гоё болоод явж байгаа. Явн чангар гэдэг шиг болдог. Эхний удаа ганц цэгэл гоё болчдөг юм биш. 40-с дээш 45-аас дээш насныхан бол доотлон 6-аас 7 удаа хийлгэж хийж гоё болно. За 50-аас дээш насныхан бол 9 удаа буюу 3 курс хийлгэж хийж гоё болно. Тэгээд нэг гоё төрхөн дээрээ залуу төрхөн дээр очсон бахад хизээ нэг дахиад нэг унжилт өсч мэдэгдэх нөө хизээ өрчлээ өсч мэдэгдэх нөө тэр үедээ хаяа нэг ургаа хийлгээд явна. Тэгээ хийлгэх тусам хугацаанд нурцаа явах юм лээ. За тэгэхээр ерөөхдөө нөгөө хамгийн сүүлийн арга хэмжээ бол энэ утас татуулах, эндээ ингэж сүүлж оюулах ч юм уу амар юм хийлгэх юм л шүү хүмүүс. Тэр маш өндөр өртөгтэй. Тэгээд барих хугацаанд ч гэсэн богинохон 2-3 жилээр барьдаг. Би сонсогчсэн тийм өндөр өртөгтэй юмнууд хийлгэжсэнээс манайхыг сонгосчвол нэгж үрэн байгаа байхгүй. Дээрээс нь хамрыг мэсгүүгээр өндөрлөдөг. Уруулыг мэсгүүгээр гоё бом байлгаж гоё хэлбэртэй болгож өгдөг. Хөмсөг маш гоё шийд юм лээ. За энэ завхны бүр бүх асуудлыг шийднэ. Утсан давхраа маш гоё хийд юм лээ. Би гэхдээ одоо давхраа утсан давхраа шиж хийлгэж өгдөг байгаа. Маш урдан идэгдэг ямар ч өвдөлтгүй иддэг гэсэн. Төсөлттэй давхрааг бас варснаас нэлээд сунцсан 2 давхар өршлөө гарч ирдэг. Ингээд аваад орсон урт сунцсан арьстай хүмүүс төсөлттэй давхраа хийдэг гэсэн. За дээд доод завхын бүр ингээд унжсан маш гүн давхраа үссэн зураас өршлөө үссэн хүмүүсийг завхны бүр ямар ч мэдлэхгүй сариугүй тийм хаалга хийж өгд юм лээ. За шүдний маш гоё үйлчлэгээ байдаг болсон. Надлан хавраас эхэлж хийж байгаа. Шүдийг болохоор одоо Солонгост чинь 20-30 саяын өртөгтэй хийгддэг шүдний